Байна уу? Байна. Сайн байна уу? Золмонтой ярив? Тийм байна. За. За, танд өдрийн мэндийг хүргэе. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За. За, тэгэхээр манай радиогоор дамжуулаад таны хайрт найз Цэги, Багийн хоёроос нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байна. За. За, хайртай найзуудаас нь илгээсэн мэдчилгээгээ дамжуулж өгье. Жаргал зовлонгоо хуваалцахад жаргалтай мөчүүдэд урсахад жавар хорогдсон ертөнциг жаргалаар солисонтой тэнцүү жил жилийн ухчаанд дурсан саргалзаж байдаг жаахан багтаа нөхөрсөн найз минь ээ. Ийм сайхан найзтай да би үргэлж баяртай явдаг аа. Найздаа хязгааргүй хайртай шүү. Чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд дуучин чулуун чимэг хандмаа үрийн дуулсан найз минь хэмээх сайхан дууг танд зориулсан байна. За, баярлалаа. Хоёр найзтай хайртай шүү. За, тэгээ дараагийн дууг нь миний хайртай найзаас асуугаад дуртай нэг дууг нь заавал явуулж өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд хоёулаа найзуудынх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий таслаарай. За, тэгээ. За, баярлалаа. Их чис минь нөхөрсгүй инхрийхэ. Илхэмсэг дотн хон найз мэ. Жилүүдэд дуулж явж орчлон гингигээг түүжил амьдрий Цэцэг шиг хорхон найз мэ Цэрэгхэн төрсөн гоовэ Үүнэнч сэтгэлийн тойл мэ Үрдийн түшиг найз мэ Дүүгээс нь ялгаагүй Орчлон хорвоод шинэ хүн болон мэдээлж олон хүнийг баярлуулсан энэхүү өдрийн мэндийг хайртай найзтай өргөж байна. Найз минь хад жаргал инээд баяслаар өргөлж дүүрэн гэвээрээ. Найз минь урагшлах амьдрал урам зориг итгэл сэтгэлээр дүүрэн байгээ. Найзтай амьдралдаа хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Ийм сайхан найзаараа өргөлж бахархаж явдаг шүү. Найзтай хязгааргүй хайртай шүү. Чамдаа төрсөн өдрийн мэндийг хүргье гэд хайрт найз Цэги, Багийн хоёроос нь хайрт найз Цолмондоо илгээсэн мэдчилгээг бид дөнгөцөө хүргэлээ. Эргээд Цолмонтойгоо холбогдъё байна уу? За, найзуудынх нь илгээсэн мэдчилгээ таалагдсан болов уу? Дундуур таарчлаа, баярлалаа, ямар гоё юм бэ?
За, энэ хооронд та сонсохдугаа бодож амтсан болоо? Аа, за. За, ямар дуу вэ? За, би 2 найзтай зориулаад харамгийн лав сөрөнгийн үзэсгэлэн дуу зориулъя. За, дуучин лав сөрөнгийн дуулсан үзэсгэлэн тэмээнэ. За, аюула дуугаа сонсоод баярлалаа. За, дуугаа сонсоод эргээд холбогдъё утсаа битгий таслаарай. За, баярлалаа. За. Чамайг минь шүрдэхгээ Сарнг мандчээ үзэгслэн тэмээ Халон шивнэг мэн сонсохгээ Сайлих намдчээ Хан хайвиг мэн гойохгээ Цэцгэс дэлгэхчээ Хүхэх сүүдэргүй байггээ Тэнгэр тэлэмчээ үзэгслэн тэмээ Baby the half tag me what the bitch was extend me Хавн шивнэг мен сонсохгэ Салих намдчэ Хан хавиг мен гойхгэ Цэцгэс тэлгэвчэ Алтан шаргалар мэй тарихта Дэхгэнэн бахтчэ Чаргалы хатулхту Хоюда бахча Алтан шаргал нэрлый тарихту Дэхсирин бахче Ат чаргалы хатулхту Хоюда бахча Үнсэлцэж байгааг минь харах гээд Уулс бүхий чээд үзэгслэн тэмээн Үнэн чавхыг мэн үзэхээд Үс мүрэн сүрдэчээд үзэгслэн тэмээн Халон шивнэг мэн сонсүх гээд Сайлүх намдэчээд Хан хайвиг мэн гойлх гээд Цэцгэс тэлгэх чээд Алтан шаргал нэрлый тарихта Дэхгийнэн бахтчэ Ат чаргалый хатулхту Хоюда бахтчэ Алтан шаргал нэрлый тарихта Дэхгийнэн бахтчэ Ат чаргалый хатулхту Хоюда бахтчэ За байна уу? Сайн байна. За, мэдчилгээгээ хүлэн аван сонсч чадсан уу та? Баярлалаа, баярлалаа. За. Яг одоо энэ хүм өчүүд хайртай найзууд нь хоёулангийн сонсоод сууж байгаа. За, найзуудтай хандаж хэлэх үг байгаа болоо? За. За. Миний хоёр найз та хоёр найзтай дүндөө байсаа ямар гоё юм бэ? Хайртай зүү найз нь бүх зүйл өглөө бүгд талаад үлдэх юм. Тэ. Дүндөө байсаа хоёр найзтай. За, тэгэлгүй ах энэ хүм мэдчилгээ цолгонд манаас гинтийн бэлэг болсон байх. Таны амьдрал энэ рогийн хамгийн сайн сайхан мөнгө үсэ. Амьдрал нь над жаргалаар дүүрэн ажил нь өргөлж өс бүтээлээр дүүрэн байгаа. Төрсөн өдрөө сайхан тэмдэглэлээрэ бидэнтэй холбогдсонд баярлаа, баяртай. Баярлалаа. За, баярлалаа. За, баярлалаа.